Хай. За шинэ влог тавтай морил. Ойрд влог, энгийн влог Монгол тэгээгүй байна. Юу яцхан. Сайн уу? Тэгээд сүүлийн влог дээр Сөүл рүү би даймиг үгээр явсан. Тэгээд яагаад гэвэл За би болохоор зүгээр сакс тоглож байгаад хазгааг ихсэн байгаа. Тэгээд гипстэй одоо тэгээ гипсээ авахулахад 5 хоног үлдсэн байна. хурдан тий. Тий 1 сар амир дорхно өнгөрт юм байна. Тэгээ 5 хоногийн дараа алхна гэдэгт. Тий хамгийн амир нэгсэн хгүй бид тээр даймиг ингээд сагсаж байгаа далиг шигээд би хөлн ингээд хавцсан байсан. Тэгэл зөүлийн эднийд гимтэл хавцсан юм байна гээл хавдар нь буухгүйсэн аахгүй. Тэгээд эмнэлэгт очиод зургийг авахулсан чинь ясна ухарсан байсан. Тийм жижигхэн цуврал авсан байгаа. Тэгээд яралтай хаалганд орох хэрэгтэй болоод бүр шөрөв бүтүүлсэн. Тэгээд бид тээр чинь бүр амир үзээтэй. Тэгээ өөрөөр хэлбэл аюу удаан боролдог гэд. Тэгээ шөрөвцсөн аюу хурдан гэд. Тэгээд энийг сонгосон байгаа. Тийм. За тэгтээ яг энэ бүгд өнгөрцөн. Тэгтээ би танаас нэг сануулах юм гэлээ. Биеэсээ халдаж байгаарай. Сакс макстэй юу ч хийх юм. Ямар нэг спорт хичээлж байгаа бол тэгээд дээрэс нэг зориултын пүүзийг өмсөрөг зүйлээ. Би тухайн үед болохоор нөгөө нэг easy 350 та байсан. Энэ л ямар нэг спорт янз бүрийн ихтэй зориултынх нь хувцас танд төхөөрөмжтэй л байх хэрэгтэй байна гэж бодсон тийм. Тэгээд гипстэй болохоор юу гадагшаа явах тэгээд үлдсэн байгаа. Одоо бас хурдан өнгөрчөө. Одоо хэдхэн хоногийн дараа гипс авах гэсэн чинь ямар вэ? Тийм гоё юм байна. Яг энэ бүхэн яг зүүч шиг болол өнгөрсөн. Тэгээд энэ чавшааны ашиглаад гимтлийн эмнэлгийн оюун жаргал эмчт баярлаа гэдэг хэлье. Тэстэ сайн гэлээ шүү. За тэгээд ойрд сонь сайхан гэвэл ямар тааж гоё ойрд юм ингийн weekly daily vlog хийх болохоор жоохон ийм vlog итгэжүүлэе гэж шийдсэн. Тэгээд амир завгүй ингээд алхацдаг байхгүй. Тэгээд гэртээ байгаа далимлаа жоохон хий гэж бодсон тий. Өөр сонь сайхан юу гэвэл бид өөр ерөнхийдөө та нар бид өөр инстаграмыг дагдаг болвол гэрээ төгжүүлж эхэлсэн. Тийм нэг юм одоо буудагаа сольсон чинь бус юм солимор санагдал хамгийн сүүлд буудан сольж байгаа влог оруулсан шүү дээ. Тэгээ тэрнээс хойшоо ер нь бол ингээд ганц нэг юм сольсон байгаа. Тэгээ ерөнхийдөө бас гэр ах влог өргөжлүүлээд хийн. Тэгээд одоо бид өөр нэг зураг авалтанд явах чинь. Адитасын зураг авалтанд. Тэгээд ямар ч ийм хөлтэйгоо явна. Яг хуу гайгүй аргалаад гоё цам цамтай зураг авчин. Тэгээд тэр зурагт манай төрсөн дүү бас хамт орж байгаа. Бид гурав хамт модель хийн. Cursey, cause I wanna see what it would sound like, right? Can't tame, you can tell, but I tell that the dog, but the motherfucking beast on the scale. Work hard, get scarred from the leash that I broke like Bart, not far from the reach of the choke, but I'm reaching the toes. Got heat that I bleach in your coat. Shit, my needs are keys to the rose, piece to the hose, piece to the pie, but the piece still grows. Get top on the phone. That's what they say, right? Yeah, get top. Watch out for the red dot when you're popping and wanna set shots up a guy. Ready for anything, just to my balance and ready for anything. I'm selling everything and get it by any means. Hi vlog. Тэр ойрд хамт vlog хийгээгүй юм байна тий. Одоо тэг хүлэн гимцэн зурганд орсон ямар юм. Гайгүй л аргалаа. ийм хөөрхөн ийм яг өдөд төмсгөр ийм хөөрхөн гутал гарсан юм байна. Тийм уртлан нь болохоор ингээд ноолуур артал нийлэг. Тэгэд энийг хор шилээ. Тэгээд би яг одоо нэг гоё үйлчлэгээ ашиглаж авах гэж байгаа. Энэ юу вэ гэхээр Миний орох ёстой цалин орох өдрөө ороогүй. Тэгээд одоохондоо жоохон данс улаан байна. Тийм болохоор би Mompi аппликейшн ашиглан худалдаа авалт хийчихье. Яг одоо энэ болохоор бүтээгдэхүүнээ одоо аваад төлөлтөө дараа нь хий гэдэг үйлчлэгээ байгаа.
Тэгэхээр яг одоо миний даасан мөнгө байхгүй байсан ч гэсэн би энийг өнөөдөр авч болно. Тэгэхээр хамгийн ихний төлөлтөө 15 хоногийн дараа одоо 2 4 6 хувааж төлж болно. Тэгэхээр хэдүүлээ тэрийг ашиглаад энэ гутлаа авцгаая. Бас нэг гоё таалагдсан давуу тал нь юу вэ гэхээр худалдаа авч байгаа зүйл маань 50,000-аас дээш байх юм бол бас Монплас үйлчлэгийг ашиглах болох юм байна. Тэгэхээр үнийн дүн бага зүйлийг ч гэсэн бид нар одоо аваад дараа төлж болох юм байна. За тэр гарч авцгаая. За Monpay application маань бас giveaway зарласан байгаа. За энэ юу вэ гэхээр 10 сарын 5-наас өмнө энэ үйлчлэгийг ашиглаж худалдаа авалт хийсэн 5 хүн 500,000-ын худалдаа авах эхийг хожих нэ. За тэгээд та нар маань ашиглаад аттан болоорой. За влог үргэлжилж байна. Одоо би нэг ивентэд явах чинь ажиллах гад. Шангрилад ballroom дээр нэг ивентэд хийн. Тэгээд нэг албаны хувцалж ирээрэй гэсэн болохоор гоё сүт өмсөж байна. Ойрч ирэн гоё сүт их өмсөж байгаа. Яг бор өнгөнд оролцсон байгаа. Тэгээд энэ одоо гоё тий. Тэгээд халууц учраас жилетийг өмсөхгүйгээр шууд пижака өмсөж гэж би пижака авч. Доогор зөв хараа юм loafers гэсэн явлаа. Тэгээд ихний тоглох цаг маань 5-аас тэгээд 2 цагийн дараа 8-аас тоглоно. Let's go. Replica under the lemon tree. Өнөөдөр миний үед типснийхаа зургийг болсон байгаа. Тий, энэ чи хариу хүлээж байгаа. Имч маань бичдэггүй. Ой жиргэл имчээ. За уулаа ах та намайг мартцсан юм уу? Бисээ авах уу, үлдүүлэх үү гэдэг үг хэлэх дутуу байгаа. Ми авчид гоё. Гоё. Паалорч шиг. Чи бордо хөлөө идэхэд хөвж өгөөрэй. Би гэрээ цэвэрлэх хийж байна. Тэгээд Уул нь би дандаа хөргөж өгдөөсөн. Хөл юм байгаа. Би энэ чемодан дээр явуулж байгаа. Алтан усцсан чинь зүгээр арай амар алтан болчихоо. Гадуур пижак нөмөрчтэй. Зүгээр л шүү дээ. Шээ сах. Зүгээр үү? Сахимсгүй. Сахин гэхдээ юм богинохон л та. Цааш нь зүгээр юм. Энэ влог чинь нэр fully iPhone 16 гаргаж байгаа шүү дээ. Унаа чи. Наа чи нэг шүний ирвэх. Оо. Тэсний үстэй юм ойлгохгүй шүү дээ. Хараад ямар өстэй юм ойлгохгүй гэн тэрийг гараа хараа л та. Би зүгээр хаяа зүгээр тоглоод тэгдэг. Энийг ойлгохгүй юм чи одоо аим гоё тренди. Бас энийг ойлгохгүй. Та нарт нэг өрөвдөлттэй юм харуулах уу? Янзан ингэ явах гэхлээр тэнд харь та. Яасимдээ би чамтай хамт үлдэн штий. Чи уунаг санах юм уу? Би энийг ах шиг харагдаад. Тэр явхад ирэхэд л янз ингэ сайд болчтой. Би чамтай хамт үлдэн штий. Баяртай амжилт. Баяртай. Vlogger хүний амьдрал юм шүү дээ. Watch out for the red dot when you're popping and wanna set shots up a guy. Ready for anything, just to my balance and ready for anything. I'm selling everything and get it by any means. I'm not one to start shit. Crabs in a bucket, I'm sending butt shots to the back of the barrel. My passion's apparently packing the crack to the pass in the back of the stairwell. Cause it has met for the tendencies. This not Jay and Nas rap, nah. This not down rap, nah. This ready for combat, soldier and boss, they be leading the charge. Thank you. Including window.
Султаа ирээд шал найсан байна. Яа, өнөөдрийн дасгал зүгээр. Хүлээ юу? Хүлээ юу? Pilates дараа гэртээ ирсэн. Гэлс гоё. Ууралаг өдөөний зэгч. Өндөг томааттай өмдөг. Хоёр өндөг